Өрсөн цагаан хөсөл. Зээ эцэг тэнгэр эх дэлхий эрхэс гаригийн ивээлд ор уул харихад ус мөрөн удмын дээдсийн хишиг дор хаан эх төрийн хар цагаан сүлдэн дор хамаг монгол түмний заяа түшсэн хиймор дор асан бадрах галын ам их хүчин дор аялгау хишиг ерөөл магтаалын агуу өвдөст чадал дор тэнгэрэл ус тэнүүн тогтун элэг бүтэн элбэг хангалуун байгаль дэлхий баян дэлгэр Төр улс төвшин сайхан, ард түмэн амгалан тэнхлүүн амар чимэр амьдарч, есөн хүсэл нь биелж, ертөнцийн жаргалыг эдлэж явах болтугай гээд цай суйныхээ дээжийг өргөн даатгаж ирсэн өндөр дээдсийн минь ухаан өв болж ирлээ. Мэргэд дээдсийн минь сургаал мэдлэг болж ирлээ. Хамаг Монгол түмний есөн хүсэл нь биелж тэгш дүүрэн байх болтугай. Хурай хурай хурай. Эрүүл энх явахаас илүү эрхэм дээдийн жаргал үгүй гинэ. Эрүүл биед саруул ухаан оршино гинэ. Хамаг олон монголчууд хаа байсан газраа шимтэй монгол хүнсээ шилж сонгож хэрэглээд агаар усандаа ариусаад амьсгал бүрдээ уужраад хөнгөн шингэн байж эрүүл чирэг байж тэнүүн тэгш байж тэргүүн өндөр байж эрүүл биетэй саруул ухаантай эрч хүчээр дүүрэн өнгө цүсээр тунгалаг эрүүл энх явахын эрхэм хүсэлт нь биелж дүүрч явах болтугай. Хурай хурай хурай. Зээ эдийн хишиг савдаа эрдмийн хишиг оюундаа гинэ. Эд гэдэг энэ биеийн хэрэгцээ. Өнөр монгол түмний өргөө гэрэн тухтай өөрийн биедээ өмсдөг зүүдэг нь бүрэн идэж жуух нь элбэг дэлбэг эдэлдэг хэргэлдэг нь бүрэн хурдан хөлөгтэй хур хөрөнгөтэй хувь хөшиг нь ариун байж сөрөг мал нь өсөж сүү цагаан бэлхэж ам нь тостой амин бүх алтай хангаадаа өргөлтөй их дэлхий дээлтэй эзэн оршихуйд айнралтай эдийн тэнгэрт ивээгдэж Нүнжиг дүүрэн нүүрийн буянтай явах эдийн хүсэлт нь биелж дүүрч явах болтугай. Хурай хурай хурай. Мэдлэг гэдэг мянган үгийн тайл, мэдэхгүй гэдэг мянган үгийн таглаа гинэ. Хүмүүн гэгч ухаан орсон цагаас эхлээд учир эхийг мэдэж, орчин тойрноос нь аваад олон зүйлийг таньж, амьдралын суурь чадвар, арга ухаанд суралцдаг билээ. Хотол олон монголчууд хорвоогоос тайллаа олж, сав ертөнцийг таньж, сайн мууг ялгаж, жам ёсыг таньж, жаргал зовлон ухаарч, өв соёлоо таньж, өвгдийн ухаанд нэвтэрч, тархи оюунаа тэлж, танин мэдэхүйн хүсэлт нь биелж дүүрч явах болтугай. Хурай хурай хурай.